Сүүлийн үеийн халдвар хамгааллын байдлуудыг харвал нэг л биш болоод явчих шиг боллоо. Их авраг даагдарч Японоос ирсэн одоо тусгаарлагдаад байгаа. Тэрээр онгоцоос бунгута хідэн айхтар мэдээг өөрийнхөө нүүр номд оруулсан. Тэр нь дараа нарын ар гэрийнхэн тусгаарлагддаггүй юм байна. Тэд хар машинаар тосуулаад хотын төв рүү давхаад явчихдаг юм байна гэснээс гадна энэ нислэгээр гадаадын хэд хэдэн иргэн ирлээ. Юу болж байна? Улсын онцгой комисс ингэж ажиллаж байна шүү хэмээн сэрэмжлүүлсэн. Эндээс харуул дараа нарын хамаатан сатнууд Монгол улсын нийслэл рүү коронавирус оруулж байгаа юм байна хэмээн ойлгогдож байна. Цинтвш өнөөглөөс олон нийтийн сүлжээгээр тарсан мэдээллүүдийг харуул бүр аймаар. Оросоос ирсэн нэг эмэгтэй 14 хоногийн карантин дуусангууд нь Улаанбаатарт авчираад шууд дараагийн төвдөр буулгаад орхисон. Тэр гар утасны аппликейшн хаалга хаяг дээрх наалт инээтрэ гэдэг юм бол үлгэр шүү. Тэр бүх хөлмөнөөхөн эмэгтэд нэг ч удаа сорил хийж шинжилгээ аваагүй гэжээ. Энэ постны дор үүнээс аюултай юм байна. Буян жаргал гүрсэт эмэг хаягнаас реплай бичгтээ би бас 17 тусгаарлагдсан. Нэг ч удаа шинжилгээ аваагүй зүгээр байж байгаад тусгаарлах байранд өвчөх магадлалтай. Хоёр удаа хорооны эмч уцтгах нь гэхдээ гэртээ байна уугүй юу гэж хэн ч шалгаагүй гэжээ. Хоёр хүний пост явцсав таарч байна. Нэг нь Оросоос ирсэн байна. Түүнээс коронавигийн тест аваагүй. Нөгөө хүнийг нүүр ном руу орж харуул Австралиас ирсэн байх магадлалтай аж. Австралиас ирэхин тулд Япон эсвэл Солонгосоор дамжих ёстой. Японоор дамжиж Сөүлд ирсэн гэвэл 3 орноор Персаткийн дамжсан болж таарна. Гэтэл тийм хүнээс шинжилгээ аваагүйгээр тусгаарлах байрнаас гаргаж явуулсан хойноо гэртээ байна уу гэдгийг хэн ч хянаж шалгахгүй байгаа юм байна. Одоо тэгэд яах вэ? Инх төвшин болон саран гэрэл сайдууд энэ асуудлаа нягтлах шалах ёстой. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд үүний араас явж сурвалжлах ёстой. Бид энэ талаар эргэн сурвалжлана. Хөрөлсөх сайдаа улсын онцгой комисс чинь ингэж л ажиллаж байна. Та шийдвэр гаргахгүй юм уу? Байдал бүр дордож байна.